Дэлхийд гайхагдах Монгол авьяасыг дэмжигч Хас банк төлөвлөж байна. Тайзнаа гарах дараагийн оролцогчид өөрийнхөө хүсэл мөрөөдөлд хизээч хаяагүй өөртөө итгэлтэй бүсгүй байгаа. Тэрээр өөрийн шилдэг үзүүлбэрээ үзүүлэхэд бэлэн болоод байна. Тэр бол тодоос тод гэрэлтэх тод гэрэл. За намайг Алтан сүхийн тод гэрэл гэдэг. Одоо 27 настай. Сүхбаатар аймагт нөхөр нэг охиныхоо хамт амьдран суудаг. Миний гэр бүл өнөөдөр хаанч байсан би гэр бүлтэйгээ гэр бүлийнхаа гишүүдтэй цуг хамт байна л гэж дандаа боддог. Авьяаслаг монголчууд энэ шоу маань маш том үе таалгыг нээж өгж байгаа. Хүсэл мөрөөдөлтөө нэг атламаар ч гэсэн ойртох ийм том боломж нэгж байгаа гэж би дотроо бодож байгаа. Тийм учраас би энэ боломжийг 100% ашиглана л гэж бодож байгаа. Яг энэ шоунд орохдоо надад хэлээгүй л дээ. Тэгээ өөрөө ирээд бүртгүүлсэн байсан. Тэгээ бүртгүүлснийхаа дараа харин би ийм шоунд орохоор бүртгүүлчлээ гэж надад утсаар ярьсан. Би тэгж хэлэхэд бас их баярлсан. Үзэгчд маань бол намайг эхний шатн дээр бол харсан баг. Нилээн марайдаг бондгор бүсгүй байгаа. Хагас финалынхаа одоо энэ үзүүлбэртээ бэлдэж нилээд хүжийн хаясан. Би өнөөдөр тод гэрэл гэж ямар хуу авьяастан бэ гэдгээ би өнөөдөр нотолж харуулах болно. Амжилт. Эрх мөндөд үзэгчдээ тайзнаа тод гэрлийг халуун дотноор угтан авцгаая.
баяр хүргэе. Жулиета. Тагтан дээрээсээ бууж ирээч. Өчигдөр студид хэрэг хөтлөж чадлаа үзэгчд маш санагдтай байгаа хаа. Баяр хүргэе. Үзүүлбэртийн хэр сэтгэл хангалуун байна. Баярлалаа. Сэтгэл хангалуун байна. За. Шүүгчдийн сэтгэлийг сонсъё. Ингээд чимгээ ягчээс эхлэе. За би хамгийн түрүүнд тод гэрэлтэй бас баяр хүргчмээр санагдаж байна. Урлаг гэдэг өөрөө их ариухан, хамгийн гэрэл гэгээтэй ямар ч эгэл амьдралаас хүнийг таслаж гайхамшигт ертөнцид аваачдаг учраас тэр урлагийг энгийн үзэгчдэд хүргэж байгаа хүн өөрөө хамгийн гайхамшигтай гоё байх хэвээр. Та тэр зүйлийг хамгийн түрүүнд ойлгосон чи их сайн байна. Өнөөдөр бас өөрөөсөө илүүдэлж ингээ асаад ийм гайхамшигтай гоо дива болоод зогсож байгаа чинь үнэхээр халуун алга ташлтыг бол авахаас өөр арга байхгүй. Хоёрт гэвэл нэг юм зүйл хэлчмээр байна. Манай тод гэрэл түрүүчийн шатн дээр бол одоо поп дуулж исэн, Хьюстны дууг дуулж исэн. Өнөөдөр ийм илүү сонгодог вокалаар бас хүмүүст юм үргэж. Өөрөөр хэлбэл таны хоолой илүү хаашаач хувирах юм чадaltaй мундаг дуучин гэж би бол хэлмээр байна. Баяр хүргэе. Баярлалаа. Чуках. Чимгээ шүгсээ хэлсэнтэй би санал нэгтэй байна. Үнэхээр чи бол зөвхөн энэ урлагт байснаар чи өөрийг ингэж өөрчилж бас харуулж чадж байгаа нь бол бас маш их гоё байна. Тэгээд дээрэс нь үнэхээр чамд бол үнэхээр би бол гялалцсан сайхан чиний энэ гялтганж байгаа бүс шиг мөрөн дээр чинь байгаа юм шиг тийм сайхан гялалцсан сайхан чамд авяас байна гэж би харж байна. Гэхдээ би чамд өшөө илүү чамд юм байсан. Чи тэрийг бас арай л гаргаж чадсангүй. Миний хувьд бол тийм байна. Гэхдээ маш сайхан байсан шүү. Баяраа шүүгч. Ер нь сайхан байлаа. Тэгээ би бол урд нь хэлж ирсэн байна. Нууц эрдэнсийг одоо бид нар олж чадлаа гэж тий. Одоо тэр эрдэнэс маань одоо ингээ баг багаар гялалзаж байна. Баяр хүргэе, сайхан дууллаа. Баярлалаа. Бэгэ шүүгч. Надад бол эмэгтэй хүний хувьд үнэхээр өөрөөтөө бахархаж байна. Үнэхээр л урлагийн хүн байна гэдэг маш хэцүү байгааз, тайзны хүн байна гэдэг ямар хэцүү байгааз. Тэгэхээр энэ бүхнийг бас л ингээд бидний шоугаар мэдрүүлэхэд бас та өөрийнхөө талаас хувь нэмрээ оруулаа шүү дээ, тий. Яг дуулалтын хувьд бол мэдээж энэ дуу бол үнэхээр одоо юу гэдгийг хоолойны цар хүрээ шаардсан, тий. Одоо яг л тэр Итали хүн шиг нь одоо бүр яаж дуулж чадах вэ мэдээж, тий. Монгол хүн яг хав мэдээж яг дуулж байгаа юм байна да гэж сонсогдохоор бас нэг нарийн ширийн бас гоё нуглаануудыг бол гүйцэд сайн гаргасангүй гэж би бол хэлмээр байна. Гэхдээ өөрийнхөө хэмжээнд хүн хамгийн сайн байвал тэр л хамгийн сайн байдаг юм чинь. Танд баяр хүргэе. Тод гэрэлтэй бүгдээ дахин баяр хүргэе. Амжилт хүсье. Баярлалаа.